би хүүгээ яг тэр эсээгээ бичээд сургуультай явж байхад нь бүх зүйлээ уншиж байсан. Сэтгэл хөдлөлтлөө, өрөвдчлээсэн хүүгээ. За намайг Цэдэв Дамбай Оюун гэрэл гэдэг. За одоо би 55 настай. Хүсгэл аймгийн Тариалан суманд төрсэн. За гэр бүл бол их тийм хатууд их жирэмтэй. Ажил их хийлэгдэг, ном их уншуулдаг, тийм одоо ээж аавтай. Хатуу одоо хүмүүжлтэй гэр бүл төссөн. За ах дүү нар бол хөдөө орон нутагт одоо мал малдаг. Одоо хөдөө орон нутагт тариалан тарьдаг, янз бүрийн ажил хийдэг ах дүү нар маш их олонтой. Тийм учраас гэр орон маань бол ер нь байнга хүн хөл бүжгэнж идэг. Дандаа зочинтой байдаг, дандаа хонцтой байдаг. Ер нь жилийн дөрөв үйлрэлт ер нь тэгэл олон айл нийлж бүжгэнсэн. Ийм л одоо орчинд өссөн, өөрөлөл их олоолаа өссөн гэсэн үг. За тэгээд сургуультаа бол би онц сурдаг байсан. 10 жилийн бол алтан медальтаа төгссөн. Тэгээд 2-3 их сургуульд төгссөн юм байна. А нэг бакалаврын зэрэг, тэгээд 2 мастрын зэрэг эзэмсэн. Тэгээд сургууль болгонд л ер нь сурлагаараа бас сайн байсан. Тэгээд ажлын үед гэх юм бол ер нь бол 25 нас хүртлээ. Ер нь дандаа ингэж улсын байгууллагад ажиллаж байсан. Тэр үед нэг ховчлон тэр болоогүй. Одоо ингэж анх ажилд орохдоо ингэж хамгийн туслах нэгтлэн бодох гэдэг ингэж хамгийн бага тушаалын ажлаас ахуулаад ингэж дандаа Усын санхүүжилттэй компанид ажиллаж байгаа, дараа нь төрийн албанд ажиллаад за ингэж явжсан. За ерөнхийдөө бол 2000 оноос эхлээд одоогоос яг нэг 22 жилийн өмнөөс эхлээд өөрөө өөрийгөө цалинжуулж өөрөө ажлын байр бий болох ажлыг эхлүүлсэн. За тэр бол тэр ер нь улсын цалин өгчөөл тэр цалин өгж байгаа газар л ажилладаг байлаа. За тэгээ миний өөрөө өөртөө үүсгэсэн хамгийн анхны ажлын байр бол одоо эрхчлээ төв гэдэг төрийн бас байгууллага, хүний эрхийн төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирлын ажлыг хийдэг байлаа. За тэр гүйцэтгэх захирлын ажлыг хийж явах үедээ хүний эрхийн зөрчил хаанлагаар нь тэрэн дээр одоо мэдээ бэлтгэдэг, зураг авдаг, баримтжуулдаг, хүний эрхийн зөвлөгөө өгдөг. За ингээ хүн хилсээр шорон оронд орчих юм бол суллуулахын төлөө тэмцдэг, олон нийтийн суллуулах одоо гарын үсэг цуглуулдаг. За тэгэл төр засгийн одоо тэр сулдаг одоо прокурор шүүх цагдаа одоо бүхэл газар руу захиа өчдөг улсын хурл руу захиа өчдөг энэ төр ийм ажил хийдэг байсан. Хэвлийн эрх чөлөө, ирээдүйн шүүлтийн эсрэг, цаасаарах байлын эсрэг гэдээ ингэж явсараад маш олон одоо ийм одоо дарангууллын түүхийг уншиж, дарангуулд одоо хүмүүс яаж ордог юм бэ гэдэг ингээ уншиж эхэлсэн. Яг бол дарангууллын нийгмийн үед хамгийн их тэр нөгөө хүний эрхийн зөрчил гараад идэг. Тэгээ энэ хүний эрхийн зөрчлийг баг байлгахын тулд дарангуулгүй байлгахын тулд гэж түүх судалж явсараад нэг харсан чинь би одоо ингээд Монголд тохиолдсон хамгийн том дарангууллын жишээг өөрийн эрхгүй судалдаг, сонирхдаг, тэр талаар юм бичмээр санагддаг болсон байсан. Ингээд би 2008 онд одоо Монголд тохиолдсон хамгийн том хүний эрхийн зөрчил буюу их хилмигтүүлэлтийн үеийн тухай нохоо нүдэн лам гэдэг романа бичсэн. Тэр арман маань гарын гутаа бестселлер болол. Тэгээд тэрний үргэлжлэл 60 цагаан хойно бас зах зээл дээр маш их амжилт гаргасан. Тэгэд эргээд ингээ харсан чинь ингээд хүн гэдэг зүйл эрхэн бүрэн бүтэн байж бүрэн сайхан амьдрахын тулд бүх одоо зүйл дээр одоо эрхэн зөрчигддэггүй байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Ялангуяа байгалаас шаарддаг заавал хийдэг тэр одоо амьдралын явцад хүний эрх зөрчигддэггүй байх хэвээр. Ингээ хүний эрхийнхэн асуудлыг ингээ хөөгөө яваадсан чинь тэрэнцэртэй хүмүүс, өвчтэй хүмүүс, настай хүмүүс, хүүхдүүд жорлонд орж чадахгүй. Одоо жорлонд орох тэрэнцэртэй хүний одоо орчин байхгүй. Тэ? Ангил маш олон асуудлууд ингээ гарч ирсэн л дээ. Тэгээд хүүхдүүд жорлонд унж өхөж эхэлсэн. Үер боллоо, үерийн усанд хамагдсан, дүүрсэн жорлон хүүхэд мэдхгүй тийшээ гიშгэж одоо бай ул гээд нэг одоо үер болоход тэнд 5 хүүхэд нас орсон. Гэхдээ битий ингээ хүний эрх ингээд засаж болмоор маш олон зөрчлүүд ингээ өдр тутам ингээд бидний хашаан дотор байгааг олж мэдээд бас жорлонгоо өөрчлөө гэдэг төслийг эхлүүлсэн. Тэгээ нэг үсэн ч одоо хүний эрхийн тухай
санаа зовж явсараад яаж орлоо өөрчлөх вэ гэдэг нь иргэний инженерчлэлийн чиглэл, сан техникийн чиглэл тий. Ингээд хөгжлийн одоо тий эдийн засгийн суур хөгжлийн асуудал руу ороод ирсэн л дээ. Тэгээ би одоо өөрийгөө одоо тодорхойлоод хэлээчих юм бол хүний эрхийг л одоо эрхэмлэгч гэж хэлнэ. За би хүний эрхийг хангагч бол биш. Одоо хангуулахын төлөө эрхэмлэж зүтгэдэг гэсэн үг. Би 10 жилдээ одоо мөрөөдлөө маш одоо өнгөцгөө томьёолдог байсан. Ерөөсө мөрөөдлөө ойлгож мэддгүй байсан. Яг юуны төлөө амьдарч байгаа мэддгүй байсан. А яг юуны төлөө амьдрахыг би хүсэж байгаа юм бэ гэдгийг мэдтлээ. 10 жил төгснөөс хойш баг 10 жил болсон. За баг 15 жил болсон юм уу? За 10 жил болсон юм байна. Ер нь л би ардчлалыг хүсэж байгаа юм байна, эрхчлөөгөө хүсэж байгаа юм байна. Ийм хүний эрхтэй нийгэм хүсэж байгаа юм байна гэдэг бол 10 жил төгснөөс хойш 10 жилийн дараа олж мэдсэн. За яг хүний эрхийн ажил руу орсон эхний одоо цагаас эхлэл ямар ч цалингүй шүү дээ. Зүгээр л би хүний эрхийн ажил хийгээ л ороод ирсэн. Энэ ажилласаа эхлээл би яг зинхэнэ утга учиртай амьдарч эхэлж байгаа юм шиг надад санагдчих эхэлсэн. Анхандаа манай гэр бүл ихрээс ойлгодгүйсэн. Ажил гэхэр хүмүүс дандаа цалин өгөх ажлыг боддог. Тэгээ наад ажил чинь ямар цалин өгдөг юм хэрэг үү? Цалингүй гэхэр цалингүй тийм ажил гэж юу хэдэг юм гээд. Гэхдээ би хажуугаар нь цалинтай ажил хийж байр холоо төлчөөд гол нь цалингүй ажил дээр айгүйх цаг зарцуулах гэж байгаа маа гээд 4 цаг цалинтай ажил хийгээд 4 цаг цалингүй ажилла хийнэ гэд ингээр манай ав ерөөсөй ойлгодгүйс. Цалингүй ажилла хайл гэд өгдөгс. Тэг би одоолтор тэр ажлыг хаяггүй л байна. Би одоо өөрөө нийгэмд үйлчлэх ажил хийхгүйгээр зөвхөн цалин аваад зөвхөн цалинтай 8 цагийн ажил хийгээл явна гэхээр над ерөөс төсөөлөгддөг. Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байхад ч нь бол одоо ялчгүй одоо төрийн ажлыг цалинтай хийсэн л дээ. А гэхдээ хажуугаар нь тэгэл нийгмийн ажилла хийж лсэн. За миний гэр бүлийн амьдрал бол ерөөсөл айгүй эрт төлөвлөгдсөн гэх юм уу? Одоо хүмүүс ч ирнэ нэлээд насанд хүрчээж гэр бүлээ төлөвлөлдөг шүү дээ. Тэгээд би тэгч одоо бараг 18 хүрээгүй бараг 16-атад ирээдүйд хинтээ гэрлэхээ бараг шийдээд байгаа юм шүү. Тэгээд 10 жилийнхээ яг нэг ширээнийхээ найз хүүгүнтэй өрхтөг эдрэгээ аав. Тэгээд хоёлоо нэг ширээнд суудаг, хоёлоо тэгэл байнга хөтөлцөж явдаг. Тэгэл сургуульд төгсөхдөө хоёлоо би эндээ амлалт өгцөн. За би сургуульд яваад төгсөж ирэнгүүтээ чамтаа суув. За би нисхийн сургуульд яваад нисхийнхээ сургуулийг төгсөж ирэнгүүтээ чамтаа суув. Тэгэхэд ингээ хоёлоо би эндээ суух гэдэг амлалтаа өгөөл хоёр тишээгээ сургуультай явал. Хоёр талаасаа захиагаа битсээр гал тэгээ суусан. Тэгэл хөвгттэй болсон. Тэгэд ерөнхийдөө ол нэг тийм одоо амлалтаа өнжих юм уу та тийм байдлаар одоо миний амьдрал эхэлж исэн. Тэгэд тэр амьдрал маань хэрвээ өнөөдрийг хүртэл байсан бол би тэгэл амлалтаа өнжил байжлах байсан. Тэгэл ер нь бол хүнд амлалтаа өнжилэх хэрэгтэй. А даан харамсалтай нь миний хань нисгч байсан. Тэгэд нисгэн онгоц нь үгүй тийм аюулгүй байдал муутай, тий аюулгүй байдал хамгаалт муутай, муу онгоцтой. Тэгэд цаг агаар маш муу өдөр ниссэн. Тэгэл одоо бурхан болсон. Тэгэд одоо ултрал ер нь тэгэл дурсам зүйл дүрглэж хамт. Хүмүүс тэгээд тайжууд нь яг аавшгэ харахаар л аав нарагдаад байдаг шүү дээ. Тэр бол манай гэр бүлийг маш их цочроосон л доо. Ганц намааг биш, манай аавыг, манай дүүнэрийг бүгдийг цочроосон. Хэвээ орь залуу насндаа хүн ингээд муу техниктэй, аюулгүй байдал байхгүй, тэгэл муу хуультай, муу процедуртай тийм орчинд нисгэхч байна гэдэг бол ер нь айн нас дүүсээ асуудал юм биш гэдэг бол айгүйх мэдсэн л дээ. Тэгээд манай дүү бат гэдэг чи эргэж байдаг шүү дээ, тийм. Бат бол ер нь талигаа чахахын дараа нисгэгч болно, одоо нисхийн инженер болно гэж шийдвэр гаргаж байсан. Тэгээд нисхийн инженер болоод тэгээд одоо Монгол улсын иргэний нисхийн хуулийн төслийг бичих ажлын хэсгийг ахалж байсан. Тэгээд иргэний нисхийн хуулийг батлуулсны дараа иргэний нисхийн бүх дүрмүүдийг, аюулгүй байдлын бүх дүрмүүдийг шинжилж байсан. Тэгээд тэр олон дүрмийг шинжлэх ажлын хэсгийг бас бат ахалж байсан. Тэгээд бат тэрийг ахалж явах үед нь би айгүйх мэдж байгаа хгүй. Би одоо тэг хов нэмэр оруулъя. Нисхийн аюулгүй байдалд одоо миний оруулж чадах хов нэмэр юу байна гэсэн чинь их ч та юм орчуулж өгч болно шүү дээ гэд. Тэгээд би тэр одоо дөрөнд нь
тэр багц дүрэнд нь хэдэн мянган чуудсан орчуулгын ажилтай байсан. Тэр орчуулгын ажилнаас нь би нэг 100-аа туудсыг орчуулж ямар ч гэсэн хувь нэмрээ оруулсан. Тэр талгаачаас ч бас дахиад зөндөө олон онгоцсон. Сүрсэн шүү дээ Монголд. Тэгэл тэр болгонд ингээд шарах сэдэрдэг. Тэр болгонд хүүшээ нисэх чи юу болоод байгаа юм бэ? Нисхээ айлгүй байдал чи юу болоод байгаа юм бэ гэж дандаа имцгэлдэг байхгүй. А би хүүгээ яг тэр эсээгээ бичээд сургуультай явж байхад нь бүх зүйлээ уншижсэн. Сэтгэл хөдлөлтлөө, өрөвдчлээсэн хүүгээ. Тийм, тэгээд манай хүү бол нөгөө одоо сургуулийнхын тэтгэлгийг 100% тэтгэлгээ бол Канзас их сургуулиас олцсон. Тэгээд амьдрах зардал хэрэгтэй болсон байхгүй юу? Тэгээд амьдрах зардал хэрэгтэй болсон чинь одоо талгаач аавынх нь одоо ажиллаж исэн байгууллага ч одоо МИАТ шүү дээ, тий? Тэгээд МИАТ компанид манай хүү анх удаа өргөдөл бичсэн. Ер нь бол эдгээр өргөдөл бичиж ерөөсөө үзээгүй. Одоо ойтон болоод явахдаа тэгээд анх удаа өргөдөл бичээд тэгээд би одоо ингээд ам өргөцсөн нэсгчийн хүү агмаа. Тэгээд амьдрах зардалт ингээд МИАТ компаниас надад туслаач гэсэн тийм өргөдөл бичижсэн. Би яг тэр өргөдлийг бичихэд нь би өөссөн. Аа аав нэсэн бол мэдээж хэрэг амьдрах зардалтанд